коллекцнууд. Мөнгөн мод шагналыг хүртсэн Цагаан зүрх коллекцийн гол онцлог юу байсан бэ? Маш их баярлалаа. Энэхүү шагналыг авсандаас өөртөө ч итгэхгүй байна. Тэгээд Цагаан зүрх коллекц маань ерөнхийдөө одоо амьдралын одоо гэрэл сүүдэр байдаг те, тэр бүхнийг ингээд цагаан одоо замаар байг гэдэг утгаараа одоо хувцас загварын одоо урлагаар энэхүү коллекц илэрхийллийг хүссэн. Тэгээд жакетны одоо зохиомжийг зүрхэн хэлбэрээр гаргаснаар энэхүү загварын маань онцлог гол загвар маань оршиж байгаа, тийм. Коллекц хэзээнээс эхэлж хийж эхэлсэн бэ? Хэдийн хугацаанд вэ? Коллекц бол ерөнхийдөө нэг хагас жилийн хугацаанд бүтээсэн. Тэгээд энэхүү коллекц маань Лондонгийн Fashion Week-д танилцуулагдаад, базар сэтгүүл бас онцлсон байгаа. Энэ Цагаан зүрх коллекцийн маань яг гол загварыг. Тэгэхээр эхний хүн бас тусалж дэмжиж ажилласан тийм. Мэдээж альва нэгэн уран бүтээлийг бүтээхэд маш том баг хамт олон ард нь ажилдаг, ажиллаж байдаг. Тэгээ энэхүү баг хамт олондоо маш их баярлаа. Та бүгдийн хүчгүйгээр энэ бүх зүйлийг одоо бүтээх боломжгүй. Тэгэхээр энэ бүгд энэхүү одоо шагнал маань бид бүгдийн маань одоо хичээл зүтгэлийн маань одоо үр дүнд авч байгаа шагнал юм шүү. Энэ бол бүгд одоо та нарын маань одоо ач гавьяа. Тэгээд та нартаа үргэлж одоо хувцас загварт хайртай, Монголынхаа одоо хувцас загварын урлагт нэгэн гэр бүл шиг хамт байдагт одоо маш их баярлаа гэж одоо Хувцас брендийнхаа баг хамт олонд талархал илэрхийлмээр байна. За, баярлалаа.